За 22 оны төсөв батлагдах чад одоо сөрөг хүчин бол энэ төсөв түүхэнд байгаагүй өндөр буюу 18.2 их найд өндөр байгаа юм шүү. Ковидын энэ цаг үед энэ хил гайлтай холбоотой асуудалтай үед бас өндөр орж ирж байна гэдэг шүүмжил хэлээд тоогоогүй. Тэгэхээр энэ нэг асуудлыг одоо бид нар одоо дахиад хоёр тоотойгоо энэ мэдгдлээ хийж байна. За эндээс нэг хідэн тодорхой асуулт байгаа. Энэ төсвийн тодтолтой оруулж ирсэн асуудал дээр энэ хөдөө аж ахуйг дэмжие. Ялангуяа энэ хөдөө хотоос хөдөө рүү чиглэсэн бодлогыг дэмжие гэд. Ийм одоо бодлого ярьсан. Тэгэхээр энэ төсвийн тодтол дээр өнгөрсөн төсвийн тодтол дээр бас энэ хөдөө аж ахуйгаа дэмжсэн энэ бодлогууд бүгдээрээ хасагтаад ороод ирсэн. А энэ 23-24 оны төсвийн төсөл дээр бас энэ байдал хэвээрээ явах юм уу гэдэг нэг ийм асуулт байна. За хоёрдугаар нь өнөөдрийн төрийн үйлчлэгээний асуудал орж ирж байгаа. А тэгээд энэ үйлчлэгээний асуудал дээр бол буруу байсан тодорхой болоод эргээд хэвэндээ ороод за ингээд бас нэг жижиг сажиг нэмэгдэл орж ирж байна. Энэ зөв үү? Энийг л бол бид нар зөндөө тэмцсэн. За одоо цалин гэд нэг асуудал орж ирж байна. 22 хоног ажиллаж ажиллаж тэтгэврээс доош цалин авж байгаа хүмүүсийн айрын бий боллоо. Төсвийн хүрээний мэдгдэл дээр энэ төсвийн төсөөлөл хүрээний мэдгдэл дээр энэ асуудал эргчлүүд дээр яа тусах вэ? Монгол улс дээр одоо цалингийн доод хэмжээ 420 байгаа. Тэтгэврийн доод хэмжээ чинь цалингийн доод хэмжээний 75% төд тэнцэх байдлаар тусгагддаг. Тэгэхээр одоо гар дээр цалин авж байгаа хүмүүс тэтгэврээс доош буюу одоо тэг үгийнхэн маань нэмээд тэтгэвэр төрөхгүй байна. Тэгэхээр энэ дээр энэ төсвийн төсөөлөл дээр яаж орж ирж байгаа вэ гэсэн ийм одоо асуултыг тавья. За тэгээ орон нутгаар бол энэ залуучууд шин төгссөн залуучууд ТЗ-ийн албанд ажиллах ямар ч боломжгүй болсон. Одоо тэд нар өнөөдөр гар дээр шин төгссөн хүн маш өндөр төрийн албаны шалгалт гэдэг зүйлийг даваад ажилд очоод гар дээр 560 сая төгрөг авч байгаа. Хэдээр нь хоол идэт, хэдээр нь хувцас авч, хэдээр нь гэр бүлдээ зарцуулах юм. Тэгэхээр энэ ТЗ-ийн буюу энэ төрийн албан хаагчдын цалингийн асуудал энэ төсвийн төсөөлөл дээр чинь яаж орж байгаа вэ гэдэг асуултыг тавья. Дараа энэ хүмүүсийг дэг сохолж өгч. Амар энийх юм. За тэгээд энэ энийг асууж хахад ТЗ-ийн цалингийн асуудлыг нэг яриач. Одоо орон нутагт штэ. Зарлаа дээтлэн 8 жил энэ ТЗ-ийн албан тушаалтай чи хүн орж ирдгүү байдал байна. Зарим сумдууд дээр тодорхой хэлэх юм бол Төв аймгийн сумдууд дээр мал эмнэлгийн 2, хөдөө аж ахуйн тасгийн 3 нийлээд 5 хүнээс чинь 1 хүн ажиллаж байгаа, зарим нь огт ажиллаагүй. Тэгээд нэг хавсран гүйцэтгэл 40% авах гэдэг нэрийдлэр ажил ингээй явж байгаа. Энэ хэрээрээ ажил унаж байгаа. Хөдөө аж ахуй хөгжихгүй байгаа, дээрэс нь малын гоцоолдорт өвчин тархаад байгаа чинь энэ мэрэгчлэлтэн ажиллахгүй байгаатай их холбоотой. Тэгэхээр энэ эрэгчлийн төсөв тэгээд энэ төсвийн төсөөлөл төр энэ ТЗ-ийн цалингийн асуудлыг яаж оруулж ирж байгаа вэ? Энэ дээр тодорхой хариулт авъя. Заагийн хариулт. 82 Жигжлийн Гамбат сангийн амын төрийн нэрмчийн дарга. За тоон гишүүний асуулт нэрвлээ. За энэ оруулж ирээд энэ хэлцэж байгаа энэ төсөв хүрээний мэдээлэл бол 2022 оны төсөв хүрээний мэдээлэл 23-аас 24 оны төсөөлөл байгаа юм. За бид 23 оны төсөв хүрээний мэдээлэл 24-25 оны төсөөллийг бид нэ одоо хойлоороо 5 сарын нэгэнд их хурлалт өргөн мэдүүлнэ. Тэрүүн дээр бид нэ цалингийн асуудлыг бол ирэх жилийнхаа төсвийн нөхцөл байдлаа уялдуулна энэ асуудлыг бол бид нэр авч үзнэ гэсэн ийм бол байдалтай байгаа. За хөдөө аж ахуйг бол засгийн газраас бол нэлээ анхаарч байгаа. Энэ дээр бол бид нэр яг энэ оруулж ирч байгаа одоо ямар арга хэмжээнд авч яана гэж би энэ дээр нэг товчхон мэдээлүүд өгч. Энэ дээр бол бид хөдөө аж ахуйн салбарыг дэмжих зээлийн дэмжигээр бид нэг хин айдын зээлээс 380 тэрбум төгрөгийн их үйлсвэрийг ноос бэлтгэл, хаврын дарааллт, хүнсний ногоо, ноос, арьс ширэн зориг гурилт дэжэл урлагийн тосныгэд энэ зориулаад бид 380 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээл өгж байгаа. 3%.
энэ энэний хүүгийн зөрүүд дээр бид нар энэ одооний улсын хурлаа хэлцэж байгаа тодтгол дээр бид нар хүүгийн зардлыг нэмэлт тусгаж өгсөн байгаа. А мөн импортын хүнсний ногоог орлох дотоодын үүдээр дэмжих зорилтоор 320 тэрбум төгрөгийг бас дотоодын хүнсний ногоо нийлүүлэлтийг нэмэгдүүлэх гэж бүх шатна гэдэг энэтэй холбоотой бас 320 тэрбум төгрөгийн хөнгөлтөө зээлийн бас хүүгийн датасыг нэмэгдүүлж бол ингэж бол өгсөн байгаа. Дээрээс нь сая улсын хурлаар батлагдсан гол нэр төрлийн бараа бүтээгдэг нь үнийн өсөлт хомстоос сэргийлэх сөрөг нөлөөлөлд бууруулах хуулийн хүрээнд мах горилтай холбоотой бас энэ дээр бид нөөц үрдүүлэхтэй холбоотой бас зээл ингэж яаж энэ дээр бид бас хүүгийн датасыг энэ төсвийн тодглоо нэмж оруулж иж өгч байгаа. За А? Цахилгын доод хэмжээг за цэвдэржин тоогшин тодруулж. За яг хөө энэ юуны төсвийн өрөөний мэдээлэл 23 он төсвийн төсөөлөл 24 25 оныг орж ирэх нь мэдэж байгаа. Зөөр энэ өөрчлөлтөн дээр энтэй холбоотой оруулсан юм байна уу гэж асуусан. А хоёрдугаар тэн нийгмийн юу тэтгэврийн доод хэмжээ чинь энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 75% та тэнцэх хэмжээний одоо байхаар хуульчлагдсан байдаг. Одоо толгой нь уруу харч байгаа. Тэтгэвэр 500 та хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ 420 та гар дээрээ ч гэсэн 390 мянга авж байгаа ажилчин хүн байгаа даа. Тэгэхээр энэ дээр хин хариулт өгөх юм бэ? Энийг нэг энэ өөрчлөлтөндөө тусгцсан юм байна уу юу гэж асууад байгаа. Хариулт өгөх юм байвал хариулт авчи. За 84 межидоржийн санжаа төрж төсвийн бодлого төлтийн газрын дарга. Сангийн яамны төсвийн бодлого төлтийн газрын дарга санжаа төрж байна. Гишүүний асуултанд хариулъя. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг тогтоох асуудал бол хөдөлмөрийн хэмжээний доод хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний тухай хуулиар зохицуулагддаг. За шийдвэр гарах эрх нь бол засгийн газрын төлөөлөл үйлдвэрчний хэвлэл болон хөндлөнгийн төлөөлөлд нийлсэн энэ шийдвэрээр бол үйлдвэрчний хэвлэл орсон энэ төлөөлөлөөс шийдвэр гарах ёстой. А шийдвэр гарсны дараа бол дараа оны 1 сарын 1-ээс бол мөрдөж эхэлдэг байгаа. За бид бол яг энэ тэтгэр болон хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ уруу хамааралтай байгаа асуудлыг бол бид нар бас анхаарч байгаа. За эргэжлийн төсвүүдэр бол энэ асуудлуудыг бол оруулж ирнэ. Мөн төсвийн өрөөний мэдээлэл буюу одоо 5 сарын 1-нд өрх одоо бодлогын бичиг баримтс дээр бас оруулж ирнэ гэсэн ийм төлөвлөгөөтэйгээр ажиллаж байгаа. Тэгээд засгийн газар дээр бол асуудлаа танилцуулаад удахгүй бол улсын хурлд өргөн мэдүүлнэ. За Даштандгийн Гамбат гişүүн. За